Монгол орны өндөрлөг бүс Говьалтай Хувд аймгуудын 25157 км квадрат нутаг дэвсгэрт тархан амьдардаг Монгол бүхнгийн сүргүүдэд 2017 оны 1-р сараас эхлэн богмолын мэлзэн өвчин халдварлаж өхөж эхэлсэн. Улмаар 2017 оны 1-р сард 10908 толгойд тоологдсон бүхэн сүүлийн 1 жилд мэлзэн өвчний улмаас 54 хувь хорогдож нийт 4961 гэж тоологдод байна. Одоогоор бүхнгийн тархац нутгуудын богмолуудыг вакцинжуулж малаас бүхэнд өвчин халдварлах эрсдлийг бууруулад байна. Энэ өвчин зэрлэг амьтанд бол яг халдварлуулах маш их хэмжээгээр одоо ингэж үхэл хорогдолд хүргэх одоо юм боломжтой юм а гэдэг нь өнөө зөвхөн Монгол улсад энэ Монгол бүхэн дээр энэ илэрсэн дэлхийн хэмжээнд бол тийм учраас бид нар одоо энэ судлаачид шинжээчид одоо мал эмнэлгийн байгаль орчны тий бүх одоо байгууллагууд хамтраад энэ бүхэн маань нэгдүгээрт бол нэг ховор амьтан учраас ягаад энэ бүхэн ийм их одоо өртвөө ийм эмзэг байваа ягаад энэ Африкийн бусад орнд ийм байсангүй гэдэг тал дээр бол олон улсын шинжээчдийг авчирсан бас Монгол улсын одоо судалгаа шинжилгээний байгууллагын мэрэгчлэтнүүд бас хилцэж байна. Бүхэнгийн мөхлийн аюул руу түлхэж байгаа үндсэн 3 шалтгаан бий. Эхнийх нь нийт бүхэнгийн сүргийн 54% авч одсон дээрх мэлзэн өвчний аюул. Хоёр дахь нь байгалийн ганзууд буюу цаг агарын өөрчлөлт. 1983-аас 1984 онд ганзуудын улмаас хамгийн их буюу нийт бүхэнгийн сүргийн 70% нь устж байсан гэх судалгаа байдаг. Гурав дахь нь ашиг хонжоо хайсан хулгай анчид. Сүүлийн 10 жилд 300 орчим сүргийн сорволсон он хулгайн анчдад агнагдсан. Энэ гурван аюулаас бүхэн хамгаалах шин тогтолцоотой болохгүй л 4000 гаруйхан тодорхой үлдсэн Монгол бүхэн хизээмэдгүй устж үгүй болох аюулаас бүрэн мултарч чадахгүй юм аа. Бүхэнгийн тархац нутгийн 90-20% нь тусгай хамгаалалттай. Тэгвэл тусгай хамгаалалтыг гэдэг нь 90 улсын тусгай хамгаалалттай газрын хамгийн доод ангилал зэрэг нөөц газар, байгалийн нөөц газар гэдэг. Тэнд бол хамгаалтын захирал байхгүй зүгээр нөөц газар гээд ингээд зарлцсан хэсэг хамгаалалтын хуулийн дээр л тийм байдаг. Иний статусыг дээшлүүлж тийм ээ байгаль хамгаалах улсын тусгай хамгаалалттай болох. Тэгээд дээрээс нь шинээр төр тархац хоо нутгуудад орон нутгийн болон улсын тусгай хамгаалалтанд нэмж ийм тархац нутгийг авах шаардлагатай гэсэн. Тиймэрхүү санаанууд гарч ил байна. Монгол бүхнгийн сүрэг 10 гаруй мянган тоо толгой байх үед нь дэлхийн 1 ховор 100 амтны жагсаалтанд орулсан байдаг. Гэтэл одоо ердөө 4000 гаруйхан тоо толгой үлдэж хүндрэлтнөөс аврал ирж байна. Мэлзэн өвчний халдвараас сэргийлж малаа вакцинжуулдаг бах. Ганцудтай үед нь өвс тэжээлийг нь дөхүүлдэг бах. Хулгай анчтаа сэргийлж хариуцлагыг нь сайжруулдаг бах гэд бүхэнг мөхлийн ирэмгээс аврахын тулд хийх ёстой ажлууд олон байна.